Оромын төргийн үзэгчдэд дотоод мэдээ эхэлж байна. За өнөөдөр Сүхбаатарын талбайд иргэдэд танилцуулсан 35 автобусыг удахгүй үйлчилгээнд гаргана гэж албаныхан мэдгдэж байгаа юм. За төхөөрөмж суйрлуулах, дугаар авах, бүртгэл хийгдэх комисс ажиллах зэрэг ажлууд үргэлжилж байгаа юм. Иргэдийн хувьд нийтийн тээврийн парк шинжилэлт, нэн даруй өөрчлөлт оруулж, тохлог дулаан автобусаар үйлчлэх хэрэгтэй гэсэн шаардлагуудыг тавьсаар байгаа юм. Өдөр 12 дугаар сарын 29-ний өдөр нийслэл Улаанбаатар хотын нийтийн тээврийн парк шинжилгээний хүрээнд за бүгд найрамд Хятад улсын одоо тэргүүлэгч Yutong Bus компаниас 600 автобус одоо нийслэл худалдаа авч байгаа. За үүний одоо төрөвч болох 35 автобус бол одоо өнөөдөр төв талбайд орж ирсэн байна. За ингээд бас өмнө одоо автобусын худалдаа авалттай одоо хил ам асуудал гарсан учраас бас өнөөдөр энэ шинээр одоо худалдаа авсан автобусыг бол бас иргэдэд бас нээлттэйгээр үзүүлж байна. За ингээд өнөөдөр үл яг эхний хэлжээ 36 автобус бол орж ирсэн. Ингээд одоо үндсэндээ маргааш нөгөөдөрөөс эхлээд одоо иргэдэд үйлчлж гэж нийтийн дэвэрт явж эхлэх юм байна. За ингээд нэг сард бол одоо үргэлжлээд эхний одоо нэг сарын 10-нд бол эхний одоо 30-ийг. За ингээд нэг сарын 31 ингээд бол бүх нийт бүх одоо 600 автобус бол орж ирж Улаанбаатар хотын парк нийтийн тээврийн парк шинжилэл бүрэн хийгднэ гэж үзэж байна. За ингээд шинэ автобустай одоо иргэдэд үзүүлж байгаа учраас иргэд бас яг ямар одоо сэтгэлдтэй байгааг та бүхэнд бас хүргэе. Би өөрөө техникийн хүн. Төрүүчийн тэр нэг автобус мотоцсон тэр би нэг халт ирээд явсан юм а. Сая вэнийг энийг урдталт байж байгаа нэг 5 автобусн дээр цогсоод нэг жолооч ана гоож үзлээ те. Миний хүшээ нэг хаас латгач зүгээр л нэг уурал өнөрч чинь. Ийм л байх хэрэгтэй байхгүй юу? Эргэн өнөөд ямар хэн санагдчихэ зүгээр. Дажгүй эргэн өнөөний хувьд сайхан шинэ тэрэг байна. Одоо юм. Үйлчлэгээ л бас хурдан гарах хэрэгтэй байх. Тийм байна. Тэгжээчд одоо энэ унаанаасаа хүмүүс салж хатуусан цодог болно шүү дээ, тийм ээ. Тэгж бодож дээ. Сайхан л хатуус байна. Ямар хөө санагдчихэ зүгээр. Ер нь зүгээр ажтайхын боломж юм байна шүү дээ чинь. Тий. Нөгөө автобусыг бодвол энэ бол ямар ч байсан нэг тийм хүн харна нэг сэтгэл арай уяг байж шүү дээ. Орж гарч байгаа усуд ер нь их сэтгэл өндөр байна. Их зүгээр юм байна. Ер нь алсаар анханасаа л ийм юм авсан бол их ачтай юу та. Хөвсгөл аймгийн Ихуул сумын Бат Дэлгэр сумын малчин хотод нь зуучилж ирсэн Францын жуулчинд хонь бэлгэлжээ. За энэ үйл явдлаас санаа авсан байгаль орчин аялал жуулчлалын яам нэг хонь нэг жуулчин хөтөлбөрөө санаачилсан байна. Ингээд гар утасны аппликейшн бүтээж жуулчтад зориулсан хөтөлбөрөө тусгасан нь олон улсад Монгол улсыг сурталчлах аялагч жуулчтад манайд ирж үзэх сэтгэлийг ихээр төрүүлж байгааг нь. За энэ санаачлалын эзэн болсон малчинтай манай сэтгүүлч Дорж Бат уулзаж ярилцжээ. Тэр энэ малчин бол Хөвсгөл аймгийн Ихуул сумын малчин Батэрдэн гэдэг малчин байгаа. Одоо нэг жуулчин нэг хонь өгөө гэдэг ийм санаачлагыг анх таныг одоо анх гаргасан гэж дуулсан л да. Тэгээ энэ талаар бас яриач. Анх яагаад ийм санаачлагыг та энэ гарах болоо хаанаас сэдв юм? Тэгээ энэ бодож идэг байсан байхгүй. За энэ жуулчтай ингэж яваад ахын хөдөөгөр нь яагаад явдг юм бол малчны хотоор ерөөс явдг байхгүй. Тэгээд дэрэс бааз маазаар явчих. Тэгээ бааз маазаар явчих. Тэгээд буцчихдээ. Тэгээ хэрэг малчны хотоор ингэж яваад түрөөд ирэх юм бол нэг нэгэнд нь хонь өгөн зүндээ энэ хонь өөх юм бол маш зүй юм болох юм. Ер нь нилийн хэдэн жил бодсон юм байхгүй би ер нь бодож ирсэн. Тэгээд ингээд нэг өдөр манай гадаа пертат тугаар нөхгүй онгос ураа нөхөд. Хонь нөгөөд орхисон чинь нөгөө хоньдаа бүр ёстой бүр магнага агартар баярлсан тэр бол үстэй. Ёстой их баярлсан. За тэгээд нөгөө хонийгоо хонтойгоо зург хөргөө ахуулаад тэгээд хоньдээ нэр өгж болох уу гэж надад асууж байгаа байхгүй юу. Өө болдгоо яг та таны наа чинь таны хонь шти гэсэн юм би. Тэгсэн чинь бүр улам баярлаад энэ хойны надад өгсөн үү гэд. Тийм танд өгсөн гэсэн. Би одоо ингээ миний хойно гэдгээд та одоо энэ хойндээ одоо өөрөө нэрээ өгж болно гэсэн. Тэгээд өөрөө тэгээд нэг Принцес гэд нэр өгсөн байхгүй юу? Малчид бол маш сайнэр хүлээд байж байна. Одоо энэ төслөө одоо ярээс бушуухан одоо ингээ юу болгоод өгөөч. Бид нар одоо тэр жуулчин хүлээж авахд бэлэн байна. Хойноо өгд бэлэн байна. Гисэн тийм ярьж байна. Хамгийн гол нь одоо ингээ гадаад улсын иргэн чинь тэр гадаадтай байгаа шээ одоо Швейцарт гэдэг юм хаан ч байдгийн тий Солонгос ч байдгийн юм тэнд ингээд яж ботны одоо энэ аялал жуулчлалын яам одоо энэ аялал жуулчлалын яамны энэ жуулчлалуудын холбооны холбоо шүү дээ и аппликейшн нээсэн юм байна аппликейшн тийм нээсэн тэр нь тэрийг одоо ингээд тэр жуулчин одоо би Монгол руу аялахын тулд тэр аппликейшнийг татаж авах ёстой юм байна тэрийг татаж авангуут танд хонь бэлгэллээ гэсэн тийм мэдээлэл очих юм байна нутагт нь багтна
За тэгэн гутал тэр чинь ухаан ухаанг бол нааша зүтгэх нь үдтэй. Хойноо үзхийн тулд за ингээд буян тухайдаар буугаал буунгууд дахиад бүсэн дээр мэдгэлэр нь Монгол улс тавтаа морилно аюул дуулж ирсэн танд баярлалаа. Танд одоо та нэг хонтой боллоо. Таны хон чинь Хөвсгөл аймгийн Их Ус сумын Асхтагийн иргэн Бат эрдэнэ хотод улаан толгойтой хон чинь байна. Монгол Улсын Ерөнхийлөгч Чухнагийн хүрэлцэх үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 112 жилийн өдөр тохиолдуулан зэрлэг гаргаж төрийн дээд цол одон медаль гартууллаа. За өнөөдөр ажил дүүрийн гавьяа тавьжилтан Юра хөдөлмөрийн баатар цолоор шагнуулж төрдөө сойрхуулсан бол Тэвдэлхийн олон улсын тэмцээнүүдэд эх орныхоо нэрийг гаргаж амжилттай ахиулсан үндэсний шигшээ багийн тамирчдад Монгол Улсын гавьяа тамирчин цол тэмдэг хүртэлээ. Өнөөдөр төрийн тэргүүнээс хөдөлмөрийн баатарын алтан соёмт тэмдгээ гард авсан Юра Гуй амьдралынхаа 40 гаруй жилийг хүнс үйлдвэрлэлийн салбарт зориулжээ. Тэрээр хүнсний үйлдвэрлэлийн салбарт эрүүл хүрсэнд ургуулсан жимс жимсгнэр бүтээгдэхүүн үйлдвэрлэж, чадварны аж ахуй байгуулан хүнсний хангамжийг сайжруулах, ард иргэдийн эрүүл аюулгүй хүнсээр хангах төрийн бодлогыг хэрэгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулдаг завхан баялаг компани зөвлөхөр ажиллаж явах хугацаанда аж үйлдвэрийн гавьяа ажилласан цол тэмдгийг ч хүртэж ясан удаатай. Монгол улсын хүнсний салбарт нийтдээ бол Монгол улс 50 гаруй жил ажилласан. Монгол улсын хүнсний салбарт бол 40 жил ажиллаж байна. 40 жилдээ орон нутгийн хүнсний үйлдвэрлэлийг удирдах зохион байгуулсан. Миний үйлдвэрлэж байх үе бол шилжилтийн үе байсан учраас амаргүй үе байсан. Гэхдээ бид яасан дуусан хамт олонтойхоо үед хэрэг хэрэгчийнхээ үед ясан тоо үйлдвэрлэгийг амжилттай хүсэ. Ингээд одоо манай нутгийн улсынхаа хүнэлт ийм одоо таа үзэх хүнэлт байна. Ингээд тэр засаг байна уу нэлээ. Өмнө одоо 20 жилийн өмнө одоо яг яа ингээд аяа тавчсан байх юм аа. Ингээд одоо сайхан байна. Муйн уур үндэсний шигшээ багийн жүдо бүхийн тамирчин дэлхийн аваргын хошуу хүрэл медальтай тамирчид Монгол Улсын гавьяа тамирчин цол тэмдгээр шагнуулсан. Эжээ авда маш их баярлж байна. Тэгээд гарыг минь ганцхан дөрийг хөлийг минь дөрөөнд хүргэсэн ачаад багш нартай маш их баярлалаа. Тэгээд энэ чөлөөлөхийн төлөө 60 жилийн турш зүтгэсэн уй уйын ахмад тамирчид болон уй уйын жилөөтийн тамирчдаа бүгдэнд маш их баярлалаа. Тэгээд төр ард төвнийхээ хүндэтгэлийг хүлээсэн гавьяа тамирчин цол тэмдэг авсандаа маш баяртай байна. Одоо 2024 оны Парис Олимпиадаа маш сайн сахлах баттайгаар Олимпиэрхээ авч Олимпиадаа амжилт гаргах зорилготой очиж байна. Өчтөр миний төрсөн өдрөөсөн тэгээд өмнөдөр ингээд үе ордон том цол авчаад маш их баяртай байна. Мэдээж 2024 оны Олимп үнэхээр чухал зорилт байгаа. Тэгээд Олимпийн өмнө 5 сар дэлхийн аварга шалгуулт тэмцээн болох болсоор хамгийн их Олимпиадын жил дэлхийн аварга болдгоо байсан. Тэгээд одоо маш их 5 сар болно. Тэр дэлхийн аварга бэлдэн мөн Олимпийн наадамда өндөр амжилт гаргаж Монголын эмэгтэй анхны Олимпийн аварга болохыг зорж байгаа. Тэгээд бүхнээд ажиллах болно. Замун өнөөдөр Алтан гад суудлын гавьяат багш, соёлын гавьяат зүтгэлтэн гавьяат хуульч, эдийн засагч, үйлчилгээ аж үйлдвэрийн гавьяатууд хөдөлмөрийн хүндэт медальтнууд түрэн гарлаа. Намайг одоо сонгон тэгээ миний уран бүтээлүүдийг үздэг, дэмждэг бас үзэгчдтэй маш их баярлаа. Цаашид ч гэсэндээ энэ шагнал бол намайг одоо илүү их хичээгээрээ дахиад цааш нь улам их амжилтыг гаргаж ажиллаарай, бүтээгээрээ гэж үсэн шагнал юм болоо гэж харж байгаа. Тэгээд тийм болохоор үзэгчдтэй бас маш их баярлалаа. Тэгээд би яг мэрэгчлэрээ болвол 2004 онд соёл урлагийн сургуулийг сургагч удирдлагын доор төгсөөд яг 20 жил мэрэгчлэрээ ажиллаж байна. Тэгээд 20 жил ажиллахдаа 40 гаруй кино, дэлгэц тайзны уран бүтээлд тоглосон байсан. Тийм. За тэгээд яг мэрэгчлэрээ бол 20 жил ажиллаж байна. 20 жил ажиллачлаа. Тэгээд маш их баярлалаа. За манай бүртгэлийн байгууллага өөр их онцлог байгууллага л да. Ард түмний зовлон жаргалыг ерөөсө насан турш нь хуваалцаж ирсэн байгууллага ер нь бол. Тэгээд энэ үе үеийн бүртгэлийн байгууллагат ажиллаж исэн сайн дарга удирдлагууд хамт олондоо хамт олныхаа хүчээр өнөөдөр төрийн ордонгоос төрийн дээд шагнал авсандаа маш их баяртай сэтгэл их тогтолж байна. Би холбооны салбарт системд 34 жил ажиллаад тэгээд
гавны амралтанд гарсан хүмүүс байнамаа. За миний өчигөн хөдөлмөрийг өндөр өрнөлж улсын дээд чагналд алтан хатцаг шагналын үед маш их баяртай байна. А төмө олондоо баярлалаа, төрсөгтөө баярлалаа, ханичтай баярлалаа, өрхөөдтэй баярлалаа гэж хэлж та. Үндэсний эрхчлөөний хувьсгал бол монголчууд бидний туурэг тусгаар бүрэн эрхт төр тусаа сэргэн байгуулах гэсэн 200 жилийн мохшгүй хүсэл, тууштай тэмцлийн биелэл, үндэсний ухамсарын их сэргэлтийн эхлэл 1921 оны ардын хувьсгалын ухтал үндэс суурь болсон гэдгийг бид бүгд мэднэ. Улс орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмрэ оруулсан салбар салбарын мандалэгч та бүхнийг Монгол төр үндэтгэн алдаршуулж төрийн дээд цол одон медалаар шагнаж байна. Замун түүхэн айн өдөр хан уулд үүрэгт шагналын хур буула эрхэлсэн салбартаа олон жил үр бүтээлтэй тууштай ажиллаж бусдыг ажил үйлс хөдөлмөр бүтээлэрээ түүчээлэн манлайлсан салбар салбарын эрхмүүд төрийн дээд цол тэмдэг отон медалаар ингэрээ амлаасан байна. Боловсрол, эрүүл мэнд, хөдөө аж ахуй, соёл урлаг, нийгэм, мал аж ахуй зэрэг эрхэлсэн ажил салбартаа олон жил үр бүтээлтэй ажилласан нэр бүхий 58 хүнийг хөдөлмөрийн гавьяаны улаан туугийн одон, алтан гадас одон, цэргийн гавьяаны улаан туугийн одон хөдөлмөрийн хүндэт медалаар инхүү шагнаж урамшууллаа. Өдгөө 104 насыг зоглож байгаа Аза буурлаас эхлээд түүхт 100 жилийн ойтойгоо золгож байгаа биокомбинат, хөдөө аж ахуй, мал эмнэлэг, биотехнологийн ууган үйлдвэр зэрэг салбар бүрээс төрийн өндөр дээд цолтнууд төрөн гарч шагналыг улсын хурлын гишүүн Саран Гэрэл гардуулаа өгсөн юм. Үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны түүхэн ойн өдрөөр төрдөө өнсүүлсэн иргэдийн баярын сэтгэлдлийг хуваалцлаа. За энэ сайхан шагналыг би Чингэлтэй дүүргийн 9-р цэцэрлэгт 37 жил одоо төрдөө зөцгсөний энэ шагналыг хүртэж байна. Тэгээ ийм сайхан төрийн одон медалаа энэ сайхан төрийнхөө юунд авч байгаадаа их хязгааргүй их баяртай байна. Ингээ уу уугийнхаа олон одоо эрхлэгч нартай баярлалаа. Тэр тусмаа одоо хандаа хоёр хүүхдээ маш их баярлж байна. А намайг одоо ингээ хамгийн их сайхан шагнал тодорхойлсон хамгийн сүүлийн одоо миний одоо отгон шав гоё шиг даргаийнхаа хамт олон маш их баярлалаа. Боловсролын салбарт одоо 32 дахь жилдээ ажиллаж байгаа төгтөлтэй гарсан. Чингэлтэй дүүргийн 9-р цэцэрлэгийн багш оюун чин байна. Энэ сайхан одоо шагналыг авсандаа одоо баярлаж байна. Иргэний нэгэн салбарын онгоц үйлчлэрний хэсэгт 33 жил ажилласан. Аа тэгээд 2016 онд төтгөртэй гарсан. Өнөөдөр одоо алтан гац одонгоор ингэв байлаа. Аа маш их баярлж байна төр зэсгтээ. Төр зэсг болон ахトゥ төрөл төрөстэй их баярлж байна. Баяр үдэв. Аа би боловсролын байгууллагад 40 жил ажиллаж байгаа Ахмад багш хүн. Аа тэгээд баг ангийн багш мэрэгчлээ. Аа тэгээд ерөнхийдөө бол маш олон шавнартай, маш олон шавнараар байнга бахархаж явдаг. 9-р цэцэрлэгт ажиллаж байгаа гавинахаа амралтанд гарсан. Боловсролын салбарт 40 жил ажилласан. Өнөөдөр тэгэл ингээд бас өөрөө ажиллаж байгаа хугацааны хөдөлмөрийн үр дүн өнөөдрийн бас гавиандаа гарсан шагнал болсон цайхан төрийнхөө одон медалаар шагнуулж байгаа даа маш их баяртай байна. А би хаан уулд өргийн алтан бус натан төшийн боловсролын төвийн нэхлэн бодлогч. А улсад одоо би 28 жилдээ ажиллаж байгаа. А намайг энэ миний улсад ажилласан хөдөлмөрийн миний үнэлж ийм төрийн одон медалаар шагнуулсан үрхээр бахарах чинь энэ одон медаль өгтөнд цааштай өргөж хариуцлагатай өндөр хариуцлах хүлээж байна гэж ойлгож байна. Багшийн мэрэгч зөвшөд тасралтгүй 25 жил ажиллаа. Тэгээд энэ түүхт баяр өдөр одоо хөтөлбөрөөр үнэлүүлж хөтөлбөрийн хүндэт бол шагналсандаа баяртай байна. Одоо хаан уулын 10 дугаар сургуульд ажиллаж байгаа. Тэгээд одоо энэ баяр төгсөх тохиолдолд монголчуудаа үндэсний эрх чөлөө тусгаар тогтлоос хэрэгэлсэн 112 жилийн ойн баярын мэнд хүргэе. За би сонгины бие үйлдвэрт насаараа малын эмчийн ажил хийсэн. Тэгээд эгч нь одоо
сонгины бие үйлдвэрийн хамт олонд маш их баярлж байна. Тэгээд бие үйлдвэр гэдэг чинь дотор олон тасаг цэгтэй байдаг. Тэр дундаа вакцины нэгдүгээр цэгийн хамт олонд бүр их баярлж байгаагаа хэлэх байна. За тэгээд энэ хамт олонд олон жил ажилласан тэгээд бас төрүүлж өсгсөн ижи авдаа баярлж байна. Өөрийнхөө үр хүүхэд халамж таньдаа их баярлж байна гэдгээ л хэлий да. Тий. Био комьюнити маань 100 жилийн ой энэ жил тохиож байгаа. Тий, 100 жилийн ой энэ жил тохиож байгаа. Тэгэл олон сайхан баяраар ингээд том шагнал авсан да. Одоо баяртай байна. Хөнгөн хүнсний үйлдвэрийн аришрны нэгдлийн сахидлын үйлдвэр. Дархны нэхийдлийн үйлдвэр. Монгол саамих гэж энэ гурван том үйлдвэрт 40 хэдэн жил мастер гэдэг үүрэгт ажлыг хийсэн. Энэ удаад одоо олон хамт олонтой танилцж, олон хамт олонтой сайхан ажил хөдөлмөр хийж ингэж явсан. Тэгээд нийт одоо сахидлын үйлдвэрт хамт ажиллаж байсан аришрын нэгдлийн хамт олонд мөн энэ Монгол саамихийн хамт олонд хамт ажиллаж байсан дархны нөхөн хамт олонд бүгдэд нь баяр хүргье. Вакцины үйлдвэрийг нэгдүүцэхэд 23 жил ажиллаад одоо ингээд төвтэй гараад явж байгаа. Тэгээд одоо энэ жил 100 жилийн өн тохиож байгаа био комьюнитигийн нийт ажилтан албан хаагчдад одоо баярын мэд хүргэе. Бас шинэ оны мэд хүргэе. Бүгдээрэнд нь одоо ирүүлэх сайн сайхны хүсье. Ийм сайхан одоо түүхтэй 100 жилийн түүхтэй одоо ийм сайхан үйлдвэртээ одоо ажиллаад ийм сайхан амжилттай түрээд явж байгаад маш баярлж байна. Тэгэхээр энэ маань одоо ганц миний гавья бишээ. Энэ нийт хамт олонны маань гавья юм болохоор баярлж байна. Манай бие комьюнитигт энэ дэл ингээ 100 жил боллоо, шинэ жил бол тогтсон. Үүн дээр би одоо энэ их том шагнал авсандаа баяртай байна. Бэлтгэл зэрэг био бэлтгэлч ажилтай. Энэ үйлдвэртээ одоо 20 дахь жилдээ ажиллаж байгаа. Өнөөдөр түүхт өдрүүд дундаас хамгийн онцгой тэмдэглэлт үйл явдал болсон өдөр. За учир нь Монгол Улс 200 гаруй жилийн турш манж чин гүрний дарлал мөнчлөгт цэг тавьж язгуур ухаан ялгуулсан зөргөө тунхаглан үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргэн мандуулсан юм а. Олон аав ээж охид хүүхдүүдийн хувь тавилан цог золбоон дээр үндэсэн үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргэн мандуулсны 112 жилийн түүхийг эргэн сохив. Цагтаа дэлхийн талыг эзэлж яваад манжчин гүрний дарангуйлал орж хятад улсад дагаар оршихад байсан Монгол улсыг тусгаар улс болгон зарлахад нөлөөлсөн хамгийн том үйл явдал бол 1911 оны 12 дугаар сарын 29-ний Богдханыг хаан ширээн залсан өдөр юм. Энэ хувьсгалыг хийж Монгол гүрнийг эргэн сэргэж тусгаар тогтнолоо хамгаалж үлдэхэд оройлж оролцсон хүн бол Богд гэх юм билээ. Учир нь тухайн үеийн Монгол улсыг хятад улсын захиргаанд оруулах санал бүхий бичгийг ерөнхийсэд бадамд орж гаргахад Богд тамагдарч дэмжиг үгэдгэ. Мөн Монголын бүх засаг гүнгүүд хятадаас цалин авах заалтыг эсэргүүцэн тэмцэж Монголыг өөртөө уусган авах гэсэн хятадын цэргийн хүчний үүдэс болсон гол хүн юм. Монголчууд хэдийгээр төвд гаралтай хүний хаан сэнтид өргөмжилсөн ч Богдгийн Монгол улсын тусгаар тогтнолын төлөө хийсэн үйл хэмжээгүй их гэдгийг эдгээр түүхэн үйл явдлууд гэрчилдэг юм а. Монголчууд 1911 онд Богдыг хаан сэнтид өргөмжлөхөд Алтан Булаг Улиастад байсан монголчууд хүрээний зүг харан сүү цагааны дээж өргөн баярын нулимс унгаж байсан гэдгээ. Энэ үйл явдлыг гадныхан монголчууд нэг хүн шиг үйл хэрэгээрээ эвлэлдэн нэгдэж газар нутагта эзэн суулаа гэж тэмдэглэл үлдээчээ. Төрийн хүрээний эргэлтийг Богдгийгэ удирдан улсын цолыг Монгол оны нэрийг олно өргөгцөн их хүрээг нийслэл хүрээ гэж нэрэдэн Монгол улс сэргэн мандлаа гэж даяар олно тусгаар тогтнолоо зарлаж байсан байна. Энэ ёстын дараа Богдхан зэрлэг буулгаж төрийн 5 ям байгуулжээ. Гадаад ямны сайдаар Чинван ханд дорж, дотоод ямны сайдаар Даалам Цэрэн Чимэд, сангийн ямны сайдаар Түшээл Ван Чагдарж ав, цэргийн ямны сайдаар Далаван Гомсүрэн, шүүх ямны сайдаар Намсара Гүн нарыг тохон тамилсан байна. Үнээс хэдхэн сарын дараа ерхий сайдаар Сайнхан Намнансүрэнг тамилжээ. За энэ цаг үеэс орчин үеийн Монгол улсын үндэс суурийг тавьсан гэж үздэг байна. 1911 онд өнөөгийн бидний амьдран суугаа айл гэр тусдаа гэрээ барьж байгаатай адил бие даасан улс болоход тоймгүй ажил усныг түүхийн хуудсанд тэмдэглэн үлдээсэн байна. Тухайлбал 1912 онд Гали Яан байгуулж санхүү татвар татах үйл явц эхэлжээ. Инс
Ингэснээр Монгол зүв бүтцэд орж, хууль эрх зүйн санхүүгийн системийн эхлэл тавигдсан богтооны зарлагаар бүх монголчууд дээл өмсөн зайлсан байна. Түгээржүүл гарам төрийн тамгад гадны ямар ч үг өсг орохгүй гэж богтхан зарлагдсан түүний алт мөнгөн хаш тамны дардс дээр шашин төрийн хослон баригч Наран Гэрэлт богтхааны тамга гэсэн үгсийг монгол ичиг соён бүсэг дөрүлжин үсгээр бичиг үлдээжээ. Ингээд 1911-1921 оны хооронд монголчууд тухайн өвөг дээдэс өдөршөнгөө ажиллаж 10 жилийн хугацаанд орчин цагийн Монгол улсын үндэс суурийг тавьсан гэж үздэг байна. Богтхааны зарлагаар улсын дээд дот хурал байгуулан угсаа залхамжилсан хан ван хүүгүүдийг хятад ихнэр авч болохгүй хэмээн зарлаг болгон олон зүйлийг тухай үед хийжээ. Үндэсний хувьсгалын удирдагч 8-р богд богдыг ойр тойр хүрээлж исэн хүмүүс анхны сайдуд нийлэн нэгдэж төр захиргааны газрыг эмхлэн байгуулан тусгаар тогтнолоо зарлахны дараа төр улсаа бэхжүүлэх хамгаалах гадаад улс орнуудаар хүлийн зөвшөөрүүлэх их үйлийг энэ үеэс хийсэн байдаг. Эрдэн төлөвлөөр төрийн өмчлөлт үйлдвэрийн газар цалингаа 30 хүртэлх хуваар нэмэгдүүлнэ. За учир нь тус үйлдвэрийн хамт олон 2023 онд 4 их 80 төгрөгийн борлуулалт 819 тэрбум төгрөгийн цэвэр ашиг хийж Монгол банкнд 1 тэрбум Америк доллар нийлүүлжээ. За энэ нь 45 жилийн ойн хугацаанд рекорд эвдсэн онцгой гүйцэтгэлтэй жил болсныг гэрчилж байгаа юм. Эрдэн төлөвлөөр төрийн өмчлөлт үйлдвэрийн газар 2023 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр 39.4 сая тонн хүдэр олборлож, 36.9 сая тонн хүдэр боловсруулж, 4 их 80 төгрөгийн борлуулалтын орлогоосноос 1 тэрбум Америк долларыг Монгол банкнд борлуулж, 2 их 80 төгрөгийг улс орон нутгийн төсөвт төвлөрүүлж ажилласан нь түүхэнд байгаагүй үзүүлэлт болжээ. За Эрдэн төлөвлөөр Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжилд жинтэй хувь нэмэр оруулан 45 дахь жилдээ үр бүтээлтэй ажиллаж байна. 23 он бол я харахгүй Эрдэнэ төлөвлөрийн хамт олонны хувьд ер нь Монголын уулуурхаан салбар ч гэсэн тэг онцгой жил байсан гэж хэлж болно. Нэг талаасаа болохоор 100 жилийн настай уулуурхаан салбар маань дараагийн 100 жилийн маань хөгжлийн гарааны жил байлаа тийм ээ 23 он бол. 22 он бол 100 жилээр ингээд дууссан бол дараагийн 100 жилийн гарааны жил байлаа. Хоёрдугаар Эрдэнэ төлөвлөрийн хувьд бол Эрдэнтийн овоо ордыг нээсний 60 жил одоо хамтарсан үйлдвэр байгуулах засгийн газар орондын хилцээр байгуулагдсны 50 жил ангад анхны бажимлаа үйлдвэрлэж одоо Эрдэнэ төлөвлөр байгуулагдсны 45 жилийн ойн энэ гурван тэгшөөд давхцсан жил байсан. Энэ жилд бол Эрдэнэ төлөвлөрийн хамт олон уур хайчид бүтээлч хамт олон маань болохоор бол бас онцгой амжилтуудаар зөмөрөө өгтэй гэж төлөвлөгөөч зохиосон. За тууз маань одоо бидний төлөвлөгөөг баталж өгсөн. Ингээд хамт олон бол одоо 23 оныхоо эхнээсээ л хичээж ажиллаа. Өнөөдөр одоо яг 23 оны 12 сарын 29-ний өдөр болж байгаа. Өнөөдөр бол ингээд нэгтгэхэд дүгнээд хэлэхэд бол хүлээж байгаа гүйцэтгэлийн үзэндээ бол батлагдаж гарна. Ягаад гэвэл зарим тоонууд нь бүр батлагдаж гарсан байж байна. Жишээ нь Эрдэнэ төлөвлөр бол 2023 онд одоо хөдөр олборлолт, хөдөр боловсруулалтаар бол түүхэнд энэ амжилтад хүрэлээ. За хөдөр олборлолтыг бол одоо 39.4 сая тоонд хүрглээ. Хөдөр боловсруулалтыг бол 37.3 сая тоонд хүрглээ. 22 оны 8 сард Эрдэнэ төлөвлөр маань одоо хөдөр бэлтгэлийн дөрөвдүгээр шугам одоо өөрөө нутлах хэсгийг одоо ашиглалтанд оруулсан 6 сая тонны нэмэлт хүчин чадлыг ашиглалтанд оруулсан бол үндсэндээ бараг тэр хүчин чадлаа энэ жилийн дараа бол одоо эзэмшлээ гэсэн үг. Бид нар ирэх жилиг бол одоо 38 сая тонноор хөдөр боловсруулалтыг төлөвлөж байна. Дахиад 2 сая тонныг 25 онд нэмэлтээр оруулна гэсэн үг. 2023 оны үр дүнг Орсын холбооны улс өөрийн эзэмшлийн 49% худалдсан 2016 онтой харьцуулбал хөдөр олборлолт 12%, хөдөр боловсруулалт 18%, борлуулалтын орлого 3.2 дахин, улс орон нутгийн төсвийн бүрдүүлэлт 11 дахин тус тус өсчээ. За харин 100% төрийн өмчит үйлдвэрийн газар болсон 2019 онтой харьцуулбал хөдөр олборлолт 6%, хөдөр боловсруулалт 14%, борлуулалтын орлого 1.8 дахин, за улс орон нутгийн төсвийн бүрдүүлэлт 2 дахин тус тус өссөн үзүүлэлт гарчээ. Төрийн өмчит үйлдвэрийн газрын статустай ажиллаж байгаа онуудад өөрийн хөрөнгө үйл ажиллагааны ашгаар санхүүжүүлсэн 2.7 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хийсний 70% үйлдвэрлэлийн тасралтгүй ажиллагааг хангах техник технологийн шинжилэл төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд зориулжээ. Үүний үр дүнд Эрдэн төлөвлөрийн техник тоног төхөөрөмжийн илэгдлийн хувь хэмжээ, сул зохисолт, төлөвлөгдөөгүй засвар үйлчилгээ зэрэг нь тогтмол буурчээ. Төгөлдөр хуур тоглоход хүний баруун зүүн тарих зэрэг хөгждөг гэж үздэг. Тэр ч утгаараа эцэг эхчүүд хаан хуурыг сонгон хүүхдүүдэд хичээллүүлэх нь түгээмэл болжээ. За тэгвэл хүн амын хөгжмийн боловсролд тус болох Аполло Монголиа дэлгүүр үү талгаа нээж байна. Дуучин Ариун Заяа соёлын тэргүүний ажилтан Идэр Жавхлан нар Япон улсын алдарт дэлгүүрийн салбарыг инхүү эх орондоо нэвтрүүллээ.
1948 онд үүсгэн байгуулагдсан Японы алдарт Apollo брендийн төгөлдөр хуурнууд Монголд аль биесээр орж ирлээ. 1962 оноос үйлдвэрлэж эхэлсэн Apollo брендийн цахилгаан төгөлдөр хуурнууд механик төгөлдөр хууртаа хамгийн ойр дууралтай гэдгээрээ давуу талтайг Apollo Mongolia дэлгүүрийн үүсгэн байгуулагч Дуучин Заяа Идэрч Авхланаар онцолж байна. Бага насны хүүхдүүдийн дунд утасны хэрэглээ хит өндөр болсон энэ үед хүүхдүүдийн цагийг зөв боловсон өнгөрүүлэх урлагийн тэр дундаа хөгжмийн боловсролд өөрсдийн хувь нэмрийг оруулах зорилготойгоо уран бүтээлчид ярьж байна. Манай Идэрч охноо би хүүгээ анх төгөлдрөөр худалдаж аваа. Тэгээд тоглоулахад утасных нь хэрэглээ 50-60% ерөнхийдөө буурсан. Ягаад гэвэл багш нь даалгавар өгчдөг тэндээ гоё ингээд хөгжмөө тоглоулдаг. Сураад ирэхээр бүр илүү YouTube, Google-д ингээд нөгөөс илүү тэгэр өөрөө нөгөө хөгжмийг яад дарах уу гэдэг талаас айгүйгээр судлаад эхэлчихдээ юм лээ. Тэгээ бид тээр боцсоохгүй нэрэн үн чинь хүүхдүүдийн утасны хэрэглээ ийм их байгаа цагт хоёлаа хүүхдүүдийг бас өөр юм гэсэн баг хийх ажилтай тий зоригтой гоё ингээд бол сургууль дээр хичээл ээж тэгэр дээр хичээлд даалгавар дутаад чөлөө цаг нь гоё төгөлдөр уртаа болох. Тэгээд хэцээс түн том болоод бас би дөрөөд бид шиг ийм том болонгуудаа хөгжмийн боловсралтай болцсон тохиолдолд ээж авдаа бас маш их баярлаа талархлаа гэдэг зүйлийг хэлэхгүй. Ягаад гэхэлэр хөгжим гэдэг бол оо дэлхийн хаан ч утсан хэлийг мэдэхгүй ч гэсэн хөгжмөөр хоорондоо ойлголцоод ингээ явах чадвар. Дижитал төгөлдөр хуурыг одоо чинь энэ цахилгаан төгөлдөр хуур гэж ярьж байгаа шүү дээ. Энэ төгөлдөр хуурыг акустик одоо яг мэрэгжлийн төгөлдөрөд хамгийн одоо төхүүлж ойрт одоо ойрт усан дуургадаг гэдэг утгаараа зөгчүүд бол ер нь сонгохлоо гэж бодож байна. Тэгэхээр ер нь одоо мэрэгжлийн хүмүүс хэлж байгаагаар бол дууралт бол одоо энэ яг үндсэн өөрийнхөө акустик одоо төгөлдөр хууртаа маш төхөө байна. Даралтны хувьд бол одоо бас нөө яг мэрэгжлийн төгөлдөр хуур шиг энэ мэдрэмжийг өгч чадчихна гэдэг одоо зөндөө сайхан магтаал авлаа. Тэгээд ер нь бол ирээд үзээрэй те. Одоо манай дэлгүүр бол одоо үргэлж нээлттэй байна. Тэгээд заяа эдгээр хоёр нь өөрсдөө одоо ингээд таа хүнийг ухтаж аваад үргэлтэй ч өрстэй. Apollo Mongolia дэлгүүрийн аль биесний нээлтэнд соёлын гавьяа зүтгэлтэн төгөлдөр хуурч Чинбат, Монгол улсын гавьяа чүжигчин Батэрт нь өөртөөрөө хамтлаг зэрэг урлаг соёлын олон одод хүрэлцэн ирсэн юм. Монголчууд маань хүүхдүүдтэй бас энэ төгөлдөр хуурыг авч өгөөрэй. Apollo бол яах аргагүй одоо бас дэлхийн одоо том брэнд. Яг Yamaha-та Кавайта ч юм уу те дүүцэн. Тэгээ би сая тоглож үзлээ. Их гоё мэдрэмжтэй. Аяар чанга ер нь төгөлдөр уурч хүний гоё мэдрэмж авах бүхэл одоо тэр мэдрэмжүүд байна. Ялангуяа төгөлдөр уур сонирхож байгаа анхан сурж байгаа хүүхдүүдэд бол бас нэлээ их одоо өөрт нь хань болохоор нөхөр болохоор тийм л төгөлдөр уур байна. Маргашийн төлөө Монгол залуучуудын ирээдүйн төлөө хүүхэд ахчуудын ирээдүйн төлөө хийж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж ингэж ойлгож байна. Тэгээ энийг би бол нэг талаас нь яг хаа бизнесийг шархаасаа илүүтэйгээр магадгүй энэ соёл урлагтай урлагтай ойр байх байдаг хүн бол илүү их одоо замурчсан юм хотог ирдэг хүн болдоггүй гэж би хувьдаа боддог. Тийм учраас сайн сайхан зөв зөвтэй хүн бий болгоход хамгийн одоо чухал зүйл бол хөгжим урлаг юм а гэж ингэж ойлгож байгаа. Тэрэнд ч гэсэн хувь нэмрээ оруулах гэж ингэж зүтгэж байгаа нь бол одоо гайхамшигтай байна. Apollo Mongolia дэлгүүрт одоогоор 5-6 төрлийн цахилгаан төгөлдөр хуур бэлэн худалдаалагдж байна. Мэргэжлийн болон илүү том хэмжээний төгөлдөр хуурыг таны захиалгаар 14-21 хоногт Японы улсаас нийлүүлэх нэ. Үзэгч түмний хайрлаж хүндэлж явдаг эрхэм дуучид болох Идэрч Авхлан Заяанар дэлгүүртээ өөрсдийн биеэр та бүхнийг угтан авч зориод ирсэн хүн бүрт сонирхсон төгөлдөр хуурыг нь нэг бүрчлэн тайлбарлаж мэдээлэл өгч таны сонголтод туслах болно. Apollo Mongolia дэлгүүр Хан уул дүүрэг River Tower-ын чанх хонь Modern Town-ы нэг дах урт байрлаж байна. Баярын ширээг жимс жимсгэнгүүгээр төсөөлхийн аргагүй. Тэгвэл өнг алаглам шинхэн шүүслэг жимснүүдийг банана сүлжээ дэлгүүрээс санал болгож байна. Найдвартай баталгаатай олон төрөл зүйлийн жимс жимсгэн хатамлыг хямдралтай үнээр борлуулж байна. Та баярын ширээндээ тавих амтлаг шинхэн жимсээ сонгож амжсан уу? Тэгвэл банана жимсний сүлжээ дэлгүүр шинжлэх баярыг тохиолдуулан хямдрал зарлжээ. Олон төрлийн жимс жимсгэн хатаамал нарийн ногоо гэд 70 төрлийн бүтээгдэхүүнээ бананагийнхан бүгдийг нь хямдралтай үнээр худалдаалж байна. Орос, Польш, Бэлэг, Америк алим хар бор ногоон чийл усан үзэм, ногоон цагаан алаг чийл элиэр, солонгос улан сүүн задгай гэд төрөл бүрийн гүзээлцгэн ясгүй, үргүй, Орос, Турк, Австрал, Мандрин гэд жимсний сонголт энд
арим байна. За хамгийн гол нь банана дэлгүүрийн жимсэнд та итгэж болно. Эднийх өдөр бүр шинэ шимтэй амттай төрөл бүрийн жимс нийлүүлдэг. Бүх төрлийн алим 5900-аас 8900 төгрөгийн хооронд бол бүх төрлийн мандрин 8900-аас 12000 төгрөгийн хооронд бүх салбар дэлгүүрүүдээр худалдаалагдж байна. Банана жимсний сүлжээ дэлгүүр өдөр бүр ажиллана. Өглөө 10 цагаас орой 22 цаг хүртэл нээлттэй. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8969-6687 за 8982 тэгтэг 52 дугаараас лавлаарай. Үзэгчтэн дотоод мэдээ хүргэлээ хөтөлбөр хэсэг хормын дараа сониуч шар хуудасаар үргэлжлэнэ. Цаг хөтөлбөрийн сониуч шар хуудас хэрэгж байна. 2016 онд байгуулагдсан цагаас эхлэн тасралтгүй хийт дуунуудаар олон улсын байлдан дагуулж байгаа Хүү хамтлаг Америк нэгдсэн улсын хамгийн их борлуулалт сонсголттой дуунд олгогддог шагналыг хүртжээ. Америк уран бүтээлчтэй хамтарсан чонн сүлд дуунд нь олгсон байна. Шар хуудас дэлгэрэнгүй хүргэнэ. Монгол улсын гавьяч хүчин дуурчин Даштонгийн үүсгэн байгуулсан Монгол үндэсний хөгжмийг рок дууралтаа хослуулсан Монгол рок буюу хүннүү рок урсгалаар тоглолтог Чингис хаан хотод Хүү хамтлаг оны өмнөхөн Америкийн алтан дуу шагналыг хүртжээ. Америкийн дуу бичлэгийн үйлдвэрлэлийн холбоо гих байгууллагаас тус улсад борлогдсон сингл альбомуудыг худалдаалагдсан тоогоор нь Gold, Platinum, Multi Platinum, Diamond гих зэргээр ангилж батламжийг олгодог байна. Алтан 500 мянган ширхгээс дээш борлуулагдсан сингл бол альбом Platinum нь 1 саяас дээш, Multi Platinum 2 саяас дээш, Diamond нь 10 саяас дээш борлуулдаг гэдгийг илтгэж батламжилдаг гинэ. Тэгвэл Хүү хамтлаг Папа Роуч хамтлагийн Якоби Шэдэгстэй хамтран чонн сүлд дуугаа дуулсан хувилбар нь алтан дуу шагналын ангилалд хүрснийг ийхүү батлан зарлаж уг шагналыг оны өмнө ийхүү олгсон байна. Энэ нь Монголын урлагийн түүхэнд алт үсгээр тэмдэглэгдэх үйл явдал боллоо гэж цахим орчинд хуваалцаж байна. Учир нь дэлхийн хуруу дарам цөөхөн уран бүтээлчид тус шагналыг хүрсэн байдаг гэнэ. Өчигдөр төрдөө сойрхуулж хөдөлмөрийн баатар цол хүрсэн чинэгийн галсангойг монголчууд аянга цагийн тууж зохиолоор нь антахгүй. Алганаас томгүй авсаархан уг ном олон хүнийг дурлуулж уйлуулж номын дэлгүүрт үзэгдээд өнгөрөх шахуу тун хурдан борлуулагдсан. Номон дуртай хэрхмүүд антахгүй сайн мэдэх хэдий ч олонний танил хараахан болоогүй түүнийг цохиолыг гадныхан ихэд уншдаг гэдэг. 1960-ад оноос хойш шүлэг тэрлэж эхэлсэн галсангой 1992 онд Шамисогийн нэрмжин шагналыг Тува Туужара 95 онд шилдэг номд олгодог Бүх аймгийн шагналыг дуу өндөрлөх цагаар номороо 2002 онд Аянга цагийн тууч номороо зохиолчдын нэг зэвлийн шагнал 2006 онд соёлын гавь цэцгэлтэн цолыг хүртэж байсан. Нийтдээ 40 гаруй зохиол бичснээс 35 ном бүтээл нь герман хэлээр хэвлэгдсэн гэдэг. Улс орны хооронд соёл түгээх амжилтыг нь үнэлж түүнд Германс 2002 онд төрийн дээд шагналт буюу холбооны бүг найрамд Герман улсын холбооны гавьяаны загалмай одонгоо хүртэж ирснийг ч хүмүүс тэр бүр мэдэхгүй зээ. Харин өчигдөр Монгол улсын хөдөлмөрийн баатар цол хүрсэнд нь гадаад монголгүй өөртөө шагнуулсан юм шиг тун баярлаж хөөрч суугаа сурагтай. Монгол улсын соёлын гавьяад зүтгэлтэн зохиолч чинагийн галсанд Монгол улсын Хөдөлмөрийн баатар цол хүртэж Хөдөлмөрийн баатарын алтан соёб тэмдэг Сүх баатарын одонгоор шагн суваа. Дугаар сарын 30-ны шинжлэлийн баяраар дуулах өдөр VIP цэнгүүн болох гэж байгаа гинэ. Хүсэлмөрөөдөл биелэхүүдийг хамтдаа цогтой үзэх боломжийг олгож байгаа гинэ. Хин нэгний төрсөн өдөр амьдралын дурсамжит онцгой баярын өдрөө тэмдэглэх гэж байгаа хүн бүрийг баярлуулах бол онцгой сюрприз барихад бэлэн байгаагаа дуулхан лээ. Дуулах өдөр дуун цэнгүүний анхны VIP шинжлэлийн үдшилэг Нүхтийн хам байгалийн цогцлболт газарт Номд гүрэн жуулчны баазад болох юм байна. Хамгийн тансаг цогтой ширээ өвлийн өвгөн цас охин дуучин
уран бүтээлчдийн хамтаар хүн бүрт өвлий өвөөч бэлэг гардуулах гэсэн. Ингээд зогсгүй хамгийн супер азтан үзэсгэлэнд утаа явах аяллийн эрхийг авч хамгийн бэлэгтэй шилдэгүүдэд тодруулах гин. VIP автобус хүргэх авах үйлчилгээ гүйцүүлж сюрприз дүрүүдэр та бүхнийг хүлээж байгаа гинэ. 9252046 8025 40 46 дугаарыг уцаар илүү дэлгэрэнгүй клавлаж хамт олон найз нөхөд гэр бүлээрээ нэгэн баяртай өчиг өнгөрүүлээрэй.